Амьдралын өдөр хэр байдгийг харцгаая. Day in my life part 1. Okay. Би аймар сонин харагдаад байна. Сая манай байрны гадаа нэг хоёр лааз цуглуулдаг ах байсан. Тэгээд бараг хөл авчирчлаа орж ирлээ. Өчигдрийн захиалсан пиццагаа л халааж идэг ямар хоол хийж чадах вэ? Малаа би тавгаа авчих. Ямар тэнэг юм бэ би? Жоохон яриа сул сонсогдчихож магадгүй микрофоноо. Нөгөө яг л тэгж байдаг чи. Энэ одоо итгэстэй. Вакума. Эдэн нагалцтай. Нөгөө пепперони пиццагаа хамт халаач. Одоо надад нэг хоёр пицца авах болохгүй л энэ хаяад одоо доор тавьчих. Яадаг юм. Энэ Плейз. Плейз хайцсан гэж бодож байвал цаа чин яасан байгаа? Дэлгүүр гарсан байгаа. Нэг миний талаад болохгүй. Байхгүй оронд нь болгон чи. Аа, тэр оронд PC-г асаагаад А түр түглээ. Ингээ нэг юмд ингээ тогтооч. Та одоо ингээ энэ дажгүй харагдаж байна уу? Энэ бараг нэг өдрийн амьдрал гэхээсээ илүү. Энэ яач юу? Аа юу. Байх л шүү. Баруун, зүүн, баруун. Биш ээ. Зүүн, баруун, зүүн. А баруун зүүний арай ч ялгаа болтол гөгшрөөгүй. 15 секунд дутуу. Шөнийн 3 өнгөрөөд 2 дугаар хэсэг гарсан юм биш. Аа, явжлал дээр шинэ бичлэг орчиж. Okay. Пицца дууслаа. Одоо би аваад ирье. Я. Тансаг, тансаг. Арай тансаг биш л бол. Орой үзэж байгаа хүмүүс байвал ёстой уучлаарай. Миний камер жоохон. Би фокус нь яагаад харахгүй нь? Угаасаа энэ ингэж ёжлын камер ингэж ухаагаад байгаа юм. Би харин хойно аймар эвгүй машинаа тавьчаа. Цоо гарч ирээд орж очив. Уг нь би энэ зогсоолд орох гэж ирсэн шүү. Одоо намайг гарах гэж байгаа гэж бодчихлоо доо. Би орох гэж байсан юм аа гэвэл намайг мал гэж бодчих юм болов. За. Аа, би гарлаа, гарлаа. За, маш маш. За, би машинаа. За, би гарч доо. Ээ хөөрхий. Introvert гэж одоо юу гэсэн үг юм бол? Нөгөө дотогшоо идэр гэсэн үг юм бол? Сайн уу? Гадагшаа юм. Зайлшгүй. Тийм санаагаарай гэж энийг. Нэлээн хүнд юм өргөцгөсөн л явж байна даа. За. Юмыг нь өргөлцөөд өгчий гэвэл намайг өөрт нь сайн гэдгийг мэдчих болов. Эсвэл өргөлцөхгүй бол намайг муу хүн гэж бодчих юм доо. За, ер нь би өргөөд өгье гэж хэлж. Хөөе. Чи одоо мэдрэл муутай байшин. Ингэсээр бол юу яадаг та? YouTube Champ 2025-ын талаар. Энэ юу үзэх үү? Guys. На. На, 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 на. Би юм айдав. Яа, энэ Апа үзэх үү, guys? Ок. China Vlogs сүрт. Okay, hi. Тэгээд өнөөдөр бичлэгээр хэлээ King Legacy орж үзсэн. Тэгээд өмнө нь Grand Piece-ээр орж үзсэн. Ер нь бол нэг юм таалагдаагүй. Тэгээд King Legacy яах нь? Өмнө нь гэхдээ King Legacy хийгээд орж үзчихсэн юм байна. Нэг тэр үед бол нэг юм таалагдаагүй. Тэгээд одоо нэг update гараад хэр болсон юм байна шалгаж үзнэ. Yeah. Enjoy. Одоо юу яасан вэ? За, юу гэсэн дайсан надад нэг иймэрхүү. Өмнөхөөсөө сайжирсан level-ийн crack ball юм. Оо, энэ ингэдэггүй шүү. Энэ өөрчлөгдсөн юм шиг байна. Энэ ингэдэг ч лөө. Би сүүлд бараг энийг авч чаддаг болсон байхаа ба.. Би чинь хэдэн level тэй билээ? Би ч одоо 97 level тэй биш. Ямар. Энийг ална гэсэн үг юм тий. Би маа. Green is go, red is Өргөжүүлэхгүй нэг нэ. Сэлбэг юм шиг үзв. Энэ аюу. Би багадаа их зожиг хүүхэд байсан болохоор ер нь хичээлдээ явахаас өөр шалтгаанаар нэг гэрээсээ гардаггүй. Дажгүй дажгүй буудаг юм идэг хүн байлээ. Not 910 юу вэ? Сэлмэ live гэнэ. Үхэхийнхээ өмнө юу идэхээ сонго юм бэл. Үхэхийнхээ өмнө юу идэхээ сонго юм бэл. Та нар юу хүсэх вэ? Ямар ч хамаагүй. Хэлэх юм бол тэрийг чи үнэгүй даа. Гэхдээ яг одоо ямар ч юм бодож байсан бид нарыг хэнд нь ч тийм тасагл тохиохгүй. Учир сүүлийн идэх хоол чинь юу байхыг хэн ч мэдэхгүй. Чи зүгээр байж байгаа гэнэтгэн л чад. За тэгэл чад болохынхоо өмнө тэр дургүй хоолоо идсэн бол тэгэхээр харамсалтай. Гэхдээ боломжтой бүс бас байна. Бид нар нь цаазын ял авсан хүмүүс. Цаас ууж байгаа хүмүүсийг сүүлийн хоолоо идэхээ сонгох боломж олгодог байх нэ. Тэгээд тэд нар харилцаа адилхан л дээ. Монголд ч яадаг мэдэхгүй байна. Ямар ч гадаад байдаг юм байлээ. Харин тэр хүмүүсийг би өнөөдөр та нарт танилцуулах гэж байна. За. Эхний хүн Алин Вурнос. Энэ хүн 7 хүн алсан. Тэгээд дараа нь 2002 онд цаа авсан байдаг. Тэгэхээр энэ хүн боровон захиалжээ. Яагаад ингэж кофе захиалсан хэн ч мэдэхгүй. Тэгэхээр энд таамаг гаргаж болно. Жишээ нь тэр үнэхээр хоолнд туршлага болсон. А эсвэл жингээ барьж ирсэн байж болно шүү. Яа яг өгөх юм. Аа би чи 3 сарын дэглэмтэй байгаа шүү. Үхэж ирсэн чи дэглэмээ алдаж болохгүй заа. Тэгэхээр тэгсэн бол үнэхээр бууштай байгаагийн илрэл. Аль эсвэл үхэхийнхээ өмнө сэргээр бай. Бүх өвдөлтөө мэдрье гэж бодсон юм бэл. Масажист гараа байгаа байхгүй. Тэгээ хамгийн гол нь тэр кофе хараа байсан уу, чихэртэй байсан уу гэдэг л. За чихэртэй байсан бол зүгээр чихэртэй кофе заваа шүү дээ. Харин хараа захиалсан бол манай талын хүн. Фил Workman. Энэ хүн цагдаагийн албан хаагчийг алсан болохоор 2007 онд цаазлуулсан байна. Гэхдээ өөртөө бол юу ч захиалаагүй. Харин тэр хавийнхаа орон гэргүй хүмүүст пицца өгөхийг хүссэн байдаг. Яа. Болж шít. Үхэхийнхээ өмнө гэнэт л ухаараа юу да. Бусдад туслахаа шийдээд. Гэхдээ тэр пицца нь ямар вэ гэсэн чинь нөгөө цагаан олдны пицца өөрөөр дан ногоотой гэсэн үг. Яа. Би бодсон байхгүй юу? Махан пицца дээр байсан үгүй юу тэ ядч л тэр хүмүүс чинь би уурах хэрэгтэй л байлгүй. Эсвэл тэр пиццад нь уурагтаа ногоо хийх юм уу? Ер нь цагаан олднуудын хоол тийм байдаг л байх. Тийм уураггүй бол хүн үхнэ шүү дээ. Аа аль эсвэл цагаан хоолтой мөртлөө гэр оронгүй хүмүүст өгч байсан ч болох юм. Тэ бас байж л холиод өгч болоогүй мó. Тэ уурах хэрэгтэй штэ. Гэхдээ тухайн шоронгийн дарга нь энэ хүслээс нь татгалзжээ. Харамсалтай. Тэр олон хүнийг яаж тэжээх ингээд төсвийн мөнгө хэмнэх гээд байсан юм шүү. Түүний энэ хүслээс хойш Наа би юм ойлгохгүй. Гэхдээ энэ аягүй дажгүй юм байна. Эш. Үхий би чамд хайртай найз. Түшиг versus багш. Аймгийн төвдөө төрсөн. Мөсө хэрэглээгээ бөөнөр авч. Би ер нь багадаа сургууль дотроос төрдөг байсан. Манай сургууль нэг давхар, хоёрхан жигүүртэй, 20хан ангитай. Хөдөө сумын ганц тийм жижигхэн сургууль төрж байхад хотод байсан бол би зүгээр дууссан заяа. Тэгээд өөрийнхөө энэ талыг яаж ингэж дурсамжиндаа ингэж шийдтэл олж мэдсэн бэ гэх нэг юм болсон. Аавын цалин буусан дараа аймгийн төв орж хүнсээ цуглуулдаг байхгүй юу? Энэ мөсөн хэрэглээгээ бөөнөр нь авчихаар арай хямд тусдаг. Ямар ч тач ээж хувцас унаар хөрс бордоо. Харин аав дэлбэг машин гээл явж байна. Харин хүнсээ бол гурвуулаа цуглуулна л даа. Ээж тэгсэн эмээсээ ороод хийгээд өөрөө дотогшоо ороод намайг гаднаа үлдээвэ. Тэгээ би одоо яг санадаг байхгүй тэр барилгын тийм өндөр шаттай байшингийнхаа буланд хаалгатай тийм саад барилга бас доороо хогийн савтай булан эвдээд нэг том модтой тэгсэн ээж дотроос гарч ирээд "Оо карт авч үлдээч. Очоод аваад ир." Тэгэхээр би нэг дурамжхан за хичээл машин руугаа эргээд харлаа. Тэгсэн огт танихгүй газар. Юу бол уг нь саяхан л энэ зүгээс ирсэн шүү дээ. Сая уг нь энд хогийн сав байсан та. Ийм хурдан хулгайлаад авна гэж байх ба. Эсвэл хогийн сав, эсвэл хогийн сав тийм хэрэгтэй байсан юм болов уу? Ганц хогийн савар юу хэрэгтэй? За утас хулгайлвал бас ойлгомжтой тий. Гэхдээ хогийн сав уу? Хогийн сав уу? Гэхдээ хэрэгтэй хүндээ хэрэгтэй л гэдэг баг. Хогийн савгүй хүмүүсээ бол яаж вэ? Тийм үстэй. За тэр байшин байрлаас хөдөлж яах вэ? Ээжид л картыг авч өгөхгүй юм бол ер нь сайн болсон. Үгүй ямар сайн даа. Бараг танихгүй газраас илүү ээжээсээ айж явж байгаа. Тэгсэн манай машин байдгүй.. Ирж явах замд эмээ сангийн үүднээс харагдаж байсан байхгүй. Манай машин бол гэр бүлийн машин. Тэгээ багын л машины араар орохгүй дээ. Ер нь шүү. Ер нь хаа газар аялахаар ингэдэг юм билээ за юу. Ямар нэгэн танихгүй. Аль эсвэл таних мэдэхгүй газар явж байхдаа эргэж хараад ирсэн замынхаа зургийг авч байна гэж. Учир нь хүн явж байгаа замаа ирсэн зүгээсээ л хардаг болохоос буцах зүгээсээ ерөөсөө хардаггүй. Тэгэнгүүт яг буцах болохоор бүх юм өөр харагдана. Тэгэл төв аймар гоё. Бичлэгнүүдээс Roblox Random Games хийнэ. Гэхдээ би ганцаараа биш. Нэг хүнтэй. Тэр нь манай тэнэг найз. Одоо бараг надаас аймар их юм уу? Юу, Standoff юм уу, Roblox тоглодог хүн байвал ID-гаа бас нэрээ үлдээчээрэй. Standoff дээр ID-гаа, Roblox дээр нэрээ үлдээчээрэй. А би бас юун дээр гарчган дээр нэрээ бичиж. Окей. Тэгээ ер нь бол би ер нь өдрийг ингэж л өнгөрөөдөг дөө. А нэг хаяа нэг гадуур байд юм байна. Хаяач явах. Аймшгийн түүх сонсох уу? Далай л зүгээр. Монголчууд бид эрт дээр үеэс гэртээ хориглосоор ирсэн. Тийм үү? Энэ бүхний ард бидний мэдэхгүй ямар нэгэн учир байна уу? Эсвэл энэ зүгээр л нэг сүсэг бишрэл төдий зүг. Наа бүр айгаад эхэллээ. Ядаж байхад гэртээ ганцаар байгаад байна. Гөлөг. Full moon. Пүү нэг цаг. Is Zup. PlayStation 6. When is the PS6 actually dropping? Because if we look back, the PS1 came out in 1994. PS2 came out in 2000, followed by the PS Наа. PlayStation 5 гацдаггүй юм байл. Сайн, фокус нь таарч өгдөггүй. Э за одоо за. Fuck. Хоол руу унгаа ичл. Эц. Яа фокус нь таарч өгөхгүй. Random gamer за spoiler-дохгүй. Тэгээд миний нэг өдрийн амьдрал ер нь ингэж яваад юм да. Одоо нэг 4 цагаас басанд явбал одоо тэрийг утсаар бичээ сууж ал. Утсаар гинэ ёо. Камераар бичээ сууж тань мэд биш дээ. Одоо тэгэл эдэд мэдэд хийх. Дөрв болно доо. Бас тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр бай.